Almas movie guide. Бороо хор тэгширсэн болзанд гармар энэ сайхан өдрийг минь. За тэгээд ажил амралт нь сайн биз дээ. Алмаа өнөөдөр анхны 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь гэл амар олон дурлалтай охины тухай айгүй гоё кино ярьж өгье за. Америкийн хаа нэгтээ ахлах сургуулийн сурагч Лара Джин гэдэг охин амьдрын судаг байж л ээж нь багт нас орсон болохоор аав ихч дүүтэйгээ хамт амьдэрдэг. Сургуультай нэг нэр хүндгүй. Үл үзэгдэх нөмөрхтэй ч юм шиг. Хичээлдээ ирсэн ирээгүй нь мэддэггүй нэг тийм хинч тоодгүй хүүхдүүд байдаг. Яг тийм. Нөхөр таваар иш дурлаж хайрлаж явсан хүүхэн бүртээ сэтгэлээ илчилсэн захаа бичээд шкафанд хадгалдаг байж л бүхэл бүтэн 5 захаа бичсэн. Яах вэ? Сэтгэлээ илчлэх зориггүй болохоор хийж чадах юм ин л байж л тэ чаавс. Ядчих нь манай хүн амар бүтлэхгүй. Очиж очиж ихчихийн найз залууд нь бундарцсан. За дурлсан ч гэж ер нь ийм юм болсон. Жош Лара хоёр хар багада шороо идэж өссөн найзуд байсан байхгүй. Тэгэл яг найрдгийн даван дээр нөгөөх нь ихчтэй нүг ихчтэй. За за одоо дүүрсэн нэгэнт л харахаас хацхан заяа байхгүй юм чи. Ядаж захаа биччихээ хадгалчихгүй юу? Тийм тийм. Тэгсэн ихч Маргот нь коллежид сурахаар болов найз залуугаас олж идэв. Лара ч адсны коллеж ихч явцсан юм чи үзэд алтнаа гэж бодсон байжсэн чи. Дүүгээ сургуульд нь хөргөж өгөх том үүрэг даалгавартай болчихно ядж идэл. Манай хүн зогсолоос ч машина гаргаж чадахгүй. Ямар сайн бусад машинууд явахыг хүлээх өгдөө. Нэг өдөр дүүтэйгээ хамт кино үзэж байгаад кадр тасарччихлээ. Энэ хооронд дүү нөгөө шкафын ухад хамаг захиаг нь бүх эзэд рүү нэлгээчт юм байгаа ч тий. Тэгэл маргааш нэгдэх боо ирч хүч амтагдал. Сургууль дээр очиход байжсэн чи нөгөө 5 захианы нэг эзэн. Питер захиаг нь барьц өөдөөс нь ирж идэгин. Юу болоод энэ oh my gosh гэж ухаалтцсан. Арай гэж сэрэл харсан. Нөгөө талаас цахины өөр нэг эзэн ихчих нь X залуу. Жош ирж идэв. Аа ямар ба чи хүний зовлон цардах болоогүй юу? Ара яах учраа мэдэхгүй барьцаалдаа банцанда Питрийг барьж явал баруун салгааг үнсэж үнгэл хайчих. Эй хорво чи хүний зовлон цадах болоогүй юу гээл нойлт суугаал байж идэл бас өөр нэг цахины эзэн нэр нөгөө юу штэ хөө юу юм байгаа шүү за исто sorry мэнч гом штэ сэтгэлийг чи исто өвлөж авч чадахгүй нь гэдэг тэгэл лара гэрлүүгээ хар хурдараа дахиучч бол шкава ухсан ч бүх цахин байдгүй ёо яаж байгаа юм би намайг амьдрал хэцүү юм шүү дээ. Тэгэл өөрийгөө тайвшруулах гээд кофе шопт очивол юм ууж итэл нөгөө үнсэл тавьсан Питер н ороод ирдгийн. Эхлэл ичээл бантаал. Тэгэл манай хоёр сайхан ярилцаал. Питер гэрт нь хөргөж өгтөө. Хоёлаа юу н хуурамч хэр үргэж. Би найз охиндоо хардуулж хашраамар гэдгийн. Лараач зөвшөөрөө. Тэгвэл хоёлаа гэрээ хий. Үнсүүлэхгүй шүү гэхдээ гэл гэрээ хийдэг. Лараач азтай шүү. Амар царайлаг найз залгуутай. Тэр нь лаг джип машинаар хөргөж өгвөл аваа. Нөгөө хөшгөний ард ирсэн охин ч гинт ил гарч ирэл одолж байгаа чи. Яг жинхэнэ хосоочиг би биентэйгээ сэтгэнэл харц шидэл захиа өгж авалцсан. Хамт зурга ахуулал гоё. Тэгэл нөгөө хоёр маань үдшилт хамт явхаар болно. Яг орох гэж итэл Питер Hey Bay на болт аваа. Чи үсээ задгаа тавьчихараа хөөхөн. Гэл болтыг наавал гарандаа зүгэл. Би биенийхээ зургийг дэлгэцэн дээрээ тавил ордог байхгүй. Тэгэл ортол нөгөө гайтай X найз охин бэжидийн. Мань хоёрыг хараад нөгөө хийх нь уур нь хурж уушгийн савсагаа. Питрийг 0 орохт нь дааж ороод нөгөө болтыг наавал өөрийнхөө үсийг боосон. Ларагас илүү надад гоё харагдаж байгаа зүтэйч гих шиг. Питер X-ийг нэг таахгүй. Лараг дагуулад нөгөө кофе шопт сууж баах ярилцал. Би биендээ баг багаар дуурлаа. Сэтгэлээ жаахан нээд. Лара өөрөө дурлчих гээд исэн. За хоёлаа жүжиглж байгаа юм чинь гэд хэлсэн чинь Питер бантаад амар сонин цараа гаргаад за бай яри гэж сэтгэлээр нь хувинтаа угаад цацчихтیں۔ Мань хоёрыг Жош хөндлөнгөөс ажиал харц шидэл хардаал байсан. Тэгэл тэсгэл алдаад гэрийнх нь үдэн дээрээ би чамайг очиж очиж Питертэй үерхэн гэж ёстой бодсонгүй. Тэр чинь шалэг штэ. Чи тэр захианда надад сайн антер гэж бичсэн байсан юм сты. Одоо сайн бод гэл жаахан гомрохол үйж ди. Тэгтэл Питер Лара гэр бүлийнхэн тэгээ танилцуулна гэд орой хоол идэл. Тэр хоёр улам татансан. Тэр хоёрын харилцаа сайхан байв уу? Тэгсэн яасан гээ? Маргааш нь Лара хөл бөмбөгийн талбайн самтлын доор найзтайгаа уулзал сууж идэл. Питер X найз охинтойгоо яа дээр нь суудсан уулзчих тий. Тэгсэн тэр охин нь чи арай сургуулийн цааны аялал тэргээ дагуулж явахгүй байгаа ч тий. Энд чинь зөвхөн чи бид хоёрын л юм штэ гэл тэгсэн чинь Лара сонсоод заац нийг удирч байгаа юм байл та. Найз захын тоог нэлэх гэж байгаа юм байл та. Гэж удаа шууд Жош дээр очив. Байхгүй. Тэр хоёр нэлэх гэж байгаа юм шүү. Харин би тасцсан байдаг. Яам би анда гэлтэж итл Питер ирээд цааны аялал дагуулад явчихтیں۔ Манайхан гулгаж чадахгүй юм чи. Хитэн ном бас нүүрний маск заск аваад ирсэн. Нөгөө гей залуутайгаа юм ярилцсангаа хамт маска тавиал. Хамаг үннээ хэлэл. Худлаагасаа үерхсэн чи би сайн болох гэдэг юм аа гэтэрхэл. Тэгсэн чи нөгөөтхөн чи тэрэн дээрээ очоо. Шууд очоод сэтгэлээ илчилгээ. Тэхэр нь жаахан зэрэг орол. Гадаа усан санд Питертэй ярилцал. Тэврээл үнсэлцэл. Жан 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 болол. Салж исэн чи нөгөө X нэ гэж жаргах замын сада. Яг үнсэлцэж яхад нь зургийн дарчтیں۔ Тэгэл аялал дуусаад мань хоёр айгүй ихтэй байж л нөгөө X нь гарч ирээд. Чи чи үнэхээр сайн охин юм аа. Цаадхайгаа чартахгүй. Өчгөр орой Питер над дээр ирч хонсон. Тэгээд энэ гой болтыг бэлгэлсэн чи гэдгийг
Манай хүн шокроод Петрис чи өчтөрөөрөө экстра оцсон мэн тий. Миний болтыг өгсөн юм уу тий? Тэсэн чи нөгөөдх нь тий гэд юу ч бодолгүй арилжтэл. Лара бөөн уур гэрт ирсэн чи их ч гэрт ирсэн мэт. Оройн Петр ирэл бүх юма тайлбарлаж ивэ олох гэсэн чи Лара юу гэж бууж өхөвт. Ча хүч ту жич гэж байж итэл. Цаанаас нь дахиад нэг гай жош гараад иртэл. Петр хартал та хоёр одоо үртэл холбоотой юм уу тий? Чи сайн хэвээр юм бай тээ гэл дэлбэрчлээ. Яг ихчдүү хоёр нь хаалгаар гарч ирдэг буу юм аа. Их чин гайхал. Йоо чи Джошд сайн байсан юм уу гэл хаалгаас авал орчтгийн. Оо нөхцөл байдал гурвал чин дөрвөл чин тавл чин зургал чин болцсон. Яаж яах нөгөө өмсөлтсөжсэн зург нь инстад орцсон. Ларагийн нэр хүн шалоор нэг юм. Тэгэл ихчдэр очвол бүх хүн нь хэлсэн чи их чин. Чи анхнаасаа өмнө хэлчихгүй дээ. Би чамайг яахчгүй штэ. Тэр хоёр уучраа болоод хуурамч аккаунт нэж нөгөө зургаа устгав. Тэгэл нөгөө гахаа хороо шиг амьдрэх хүн чи бүх юма цэвэрлээл. Бүхний шинээр эхлэх гэж хичээгээл. Сургууль дээр очсон чинь шүүгэн дээр нөгөө үнсэлсэн зургийг наагад доромжилсан байдгийг. Лара шууд хуулж аваад зүгтчихэл. Петр таараа Ларагаа өмөрөв. Бандуса, миний Лараг дахиж олдхол юм бол өчөхгүй амбард шүү гэж хэлэл. Араас нь гүйчихэд миний хийсэн үнэг олдгэл юм бол та ашраж тамина гэлтгсэн Лара. Энийг хий хийснийг бит хоёр хоёулаа л мэдчих штеп. Би өөрөө очих олно. Нөгөө өшөөд X дээр нь очив. Чи энэ бүгдийг хийсэн мэстэй. Би мэдэн штеп. Тэрхэл баахан хэрэлдэж өшөрхөд үйдэг шалтгаан юу хийсэн гэж? Айл багтаа дэвэн гарвын үед лонх хэргүүлж тоглодог байх та. Лара Петрийг үнснээс болоод хартаад найзлахаа болоод дээрлэхэд байсан мэдгий. Манай хүн Джош та уулзал. Би чамд крашлж байсан үнэн. Гэхдээ одоо бол сайн биш ээ. Чи намайг зүгээр ойлгоорой гэж хэлдэг. Тэгсэн Ларагийн дүүн Петри өгсөн бүх цагийг нь нөгөө хайрцагт нь хийцэн. Өнөөх мань бүгдийн намшаал, хайлж урсаал, хайрт руугаа барьч чаддгүй машина барьж очивол. Петр, би чам цахаа битсэн юм аа. Чи уншаарай гэсэн чинь. Чи өөрөө уншаад өг гэл. Цахаан дээрээ би чамд сайн. Чи үүнийг мэдэх хэрэгтэй. Яг явах гэжсэн чинь Петр гарнаас натгал. Би юм хэлж болох уу? Би яагаад тэр орой X-ийнхээ өрөөр очисон бэ гэхээр бүх юм дууссан л гэж хэлэх гэж очисон юм шүү. Лара, би чамд хайртай. Зөвхөн чамд гэж хэлээд тэр хоёр уучраа олцсон. Үнсэлцэл кино маань амар романтикар дуусах юм да. Нэрээ сонноос энэ сарын 29-нд Никитоны тоглолт төв цэнгэлдэхт болох юм биш. Өдөр 12-оос шөнийн 12 хүртэл орж гарч болно гэсэн гээд боддоо. За тэгээд сайн бод бод дараагийн киногаар уулзлаа. Тэр баяртай.